70 жилийн түүхт FAW Group-ийн Bestune брэнд нь дэлхийд гарах шинэ стратеги албан ёсоор зарлалаа. За, сайн байцгаана уу? Сайн Моторсын Дашны байна. 21-р зууны автомашины салбарын чиг хандлага дэлхийн бөмбөрцгийн зүүн хагас руу бүрэн шилжиж байна. Яагаад вэ гэвэл үйлдвэрлэлийн тоо, бат бөөх, тансаг байдал, чанараараа Хятад улс дагалдагч гүрэн байсан бол өнөөдөр энэхүү салбарын бодлогыг тодорхойлогч номер 1 эзэнт гүрэн болоод байна. Тэгвэл энэхүү түүхийн эхлэл маргаангүй бичигддэг. Хятадын автомашины их дөрвөлийн нэг гэгддэг FAW Group-ийн урилгаар бид Bestune брендийн хаврын их хуралд оролцохоор Бүгд найрамд Хятад ард улсын Чанчи хотод хүрэлцэн ирээд байна. Бүгд найрамд Хятад ард улсын зүүн хойд бүс нутагт орших Жилин мужийн нийслэл Чанчун хот нь Хятадын автомашины салбарын стратегийн төвд тооцогддог 10 орчим сая хүнтэй хот юм. Өвлийн улиралд хасах 20-с 30 хэм хүртэл хүйтрдэг Монголд төстэй уур амьсгал нь автомашины өвлийн туршилт хийхэд тохиромжтой нөхцөл бүрдүүлдэг. Тийм ч учраас FAW Bestune, Hongqi зэрэг брэндүүд нь Монголын цаг агаарын нөхцөлтэй адил орчинд үйлдвэрлэгддэг. Миний ард талд хурал болж байгаа газар харагдаж байна. Энд Европ, Латин Америк, Орос гэх мэтчилэн 50 гаруй улс орон болон дотоодын нийт 2000 гаруй зочид төлөөлөгчид хүрэлцэн ирсэн байна. Энэ юг илэрхийлж байна вэ гэхлээр Bestune бол зөвхөн Хятад улсын брэнд биш, дэлхийн хэмжээнд борлуулагддаг дэлхийн хэмжээний брэнд болох нь харагдаж байна. 2025 онд Bestune брэнд нь 200 мянган автомашиныг борлуулсан нь түүхэн дээд амжилт болж дэлхийн зах зээлд хүч төрөн орж ирлээ. Тус хурлаар 2026 оны цаашид баримтлах стратеги бодлого, төлөвлөлт болон цуушин Joy Tig 8 загварын машиныг олон нийтэд дэлгэн танилцууллаа. Мөн стратегийн хамтын ажиллагааг сайжруулах, технологийн шинэ боломжийг нэмэгдүүлэх үүднээс Cattle, Unity, Horizon Robotics зэрэг компаниудтай түншиллийг шинэ шатанд хүргэх гарын үсэг зурах ёслолын ажиллагааг зохион байгууллаа. Сайн Моторс компани хамт олон бүгд найрамд Хятад ард улсын Чанчун хотод хүрэлцэн ирсэн байна. Энд бид FAW Group-ийн Bestune брендийн урилгаар жилийн одоо annual meeting дээр global одоо partner conference дээр нь одоо хүрэлцэн ирээд байна. За, тэгээд бид бүхэн манай Сайн Моторс компани Bestune брэнд дээр 2025 оны 4 сараас эхлээд ингэж албан ёсны эрхтэйгээр одоо үйл ажиллагаа явуулж эхэлсэн. За, тэгээд 25 оны маань амжилтыг бас Bestune брэндээс өндрөөр үнэлж бас бид бүхэнд одоо маркетингийн award-ын шагналыг бас одоо бидэнд сая конференцийнхаа үеэр бас гардууллаа. Энэ бол манай хамт олонд бол маш том урам байлаа. Бид бүхэн 26 онд ч гэсэн Bestune брэнд дээр, Хончи брэнд дээр, FAW Group-ийн брэндүүд дээр үргэлжлүүлэн одоо хамгийн сайнаар хичээн ажиллах болно. Bestune брендийн хамгийн том онцлог нь зах зээл бүрийг нэг стандарт гэж харахгүй байгаад оршдог. Европын хатуу стандарт, аюулгүй байдлын шалгуур, байгаль орчны шаардлага, Оросын хүнд замын нөхцөл, эрс уур амьсгал, Латин Америк, Зүүн Өмнөд Азийн бодит хэрэглээнд нийцүүлэн автомашинуудаа үйлдвэрлэдэг нь дэлхийн аль ч цаг агаар ямар ч нөхцөлд тохирно гэдгийг илтгэдэг юм. Харин Монголд Орос улс руу экспортлдог өвлийн option, нэмэлт тоноглол бүхий хувилбарыг нийлүүлдэг. Энэ бүхний ард санамсаргүй амжилт биш, харин төрийн бодлогын түвшний дэмжлэг бий. FAW Group нь бүгд найрамд Хятад ард улсын стратегийн салбарын төлөөлөл учраас судалгаа, хөгжил, инновац, цахилгаанжуулалт, ухаалаг технологид урт хугацааны тогтвортой хөрөнгө оруулалтыг төрөөс хийсээр ирсэн юм. Хятадын томоохон хотуудад байх FAW-гийн үйлдвэрүүд нь 5 сая гаруй метр квадрат талбай бүхий жилд 3 сая машин үйлдвэрлэх хүчин чадалтай бүрэн автомат, роботжуулсан угсралтын шугам, дэлхийн стандартад нийцсэн чанарын хяналтын системтэй. Энэ ч утгаараа Toyota, Volkswagen, Audi зэрэг брендийн автомашинуудыг өндөр түвшинд үйлдвэрлэж зах зээлд нийлүүлдэг. Энэ бүхний суурь нь FAW Group-ийн 70 гаруй жилийн түүх, үе дамжсан инженерийн туршлага юм. Тиймээс Bestune бол түр зуурын тренд дагсан нэр биш, харин урт хугацаанд үнэ цэн бүтээх зорилготой брэнд гэж ойлгож болно. Ийм том экосистемийн нэг хэсэг болж ажиллаж байгаа бидний хувьд энэ уулзалт онцгой ач холбогдолтой байлаа. Манай Bestune брендийг сонгосон нийт харилцагчдад баярлалаа. Бид ирэх жилүүдэд Bestune брендийн илүү олон модельуудыг Монголын зах зээлд нийлүүлэх болно. Ингээд хамтдаа дараа дараагийн контентуудаар уулзацгаая. Түр баяртай. Монгол хүнд шинэ машин. Сайн Моторс.